Төсвийн байнгын хороо болон аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдаа өнөөдөр болж, засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүтцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиуд батлагдсантай холбогдуулан Монгол Улсын засгийн газрын зарим гишүүнийг үүрэгт ажлаас нь чөлөөлөх, томилох тухай асуудлыг хэлэлцгээр төлөвлөсөн байсан. Эхлээд төсвийн байнгын хорооны хуралдаан болж Монгол Улсын засгийн газрын гишүүн сангийн сайдыг үүрэгт ажлаас нь чөлөөлөх тухай асуудлыг хэлэлцлээ. Хуралдааны эхэнд Монгол Улсын ерөнхий сайд Алтан Хуяг засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүтцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиуд батлагдсантай холбогдуулан сангийн сайд улааныг чөлөөлүүлэх саналаа оруулж байгаагаа танилцууллаа. Ингээд санал хурааж гишүүдийн олох тэмцснээр сангийн сайд улааныг албан тушаалаас нь чөлөөлсөн. Дараа нь Монгол Улсын засгийн газрын гишүүн сангийн сайдаар улсын хурлын гишүүн зоригтыг томилуулах тухай асуудлыг хэлэлцгээр болсон ч Монгол Ардын намын бүлэг 5 хоногийн завсарлага хүсч байнгын хорооны хуралдаан өндөрлөлөө. Үүний дараа улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо хуралдаж гадаад харилцааны сайд болдыг чөлөөлөх тухай асуудлыг хэлэлцээд гишүүдийн 70% саналаар дэмжин батллаа. Дараа нь аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдаанаар гадаад харилцаа хамтын ажиллагааны сайдаар Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх бүрүүсрөнг томилуулах тухай тогтоолын төслийг хэлцгээсэн ч Монгол Ардын намын бүлэг сайдыг томилох асуудлаар мөн 5 хоногийн завсарлага авч байгаагаа мэдгдснээр хамтарсан хуралдааныг өндөрлөллөө.